Ba-da-ba-ba-ba-ba-ba-la-la-la-la-la-la-la. Ba-ba-da- Таны юм хэрэгж байсан. Тийм үү? Ямар бэлээ гэдэг үү? Хүү, ямар гоё юм бэ? Шинэ жилийн баяраар бялуу иддэг, бас төрсөн өдрөөр бялуу иддэг, тийм ээ, найзаа? Мм. Би ч бас бялуун дуртай шүү. Чи бялуун дуртай юу? Дуртай. Тэгтээ шүдээ угаадаг би. Хөөх, ямар мундаг юм бэ? Шүдээ нээрээ угаахгүй бол болохгүй, тийм ээ? Мм. Шүдээ угаахгүй болохоор яадаг билээ? Шүдээ угаахгүй болохоор шүд нь хорхоодоо цаардаг. Яг зөв дээ. Тэгээд шүд нь хорхоодоо цоороод шүд өвдөөд ингээ уйлдаг, тийм ээ? Мм. Харин өвдөд эмч үүсэхгүй байвал чихэн нь гоё эмх шиг гоё нааж өгдөг ш. Хөөх, тийм үү? Ямар гоё юм бэ? Гоё. Би бас шүдээ эмчлэж явжсэн. Тэгтээ би сайн шүдээ угааж байгаа. Тэгтээ би энэ ч нэг гоё наац өгсөн ш. Хөөх, тийм үү? Найзаа, чи ямар мундаг юм бэ? Үнэхээр гоё шүдтэй юм аа. Чих чи яадаг гэлээ? Миний чихөө ийм дэлдэн болохоор юмыг маш сайн сонсдог байхгүй юу? Яг зөв. Юмыг сонсоод ойлгомжтойгоор хийгээд багшаагаа өгөн дараад хийдэг. Яг зөв. Чихэндээ штэ, найзаа. Мгм. Чихэнд алах, дөш, дөрөө гэд яс байдаг ш, жижиггээ. Тэрнийхээ тусламжтайгаар бид нар юмыг маш сайн сонсдог байхгүй юу? Чихэнд бас хингэрэг гэд яг бөмбөр шиг зүйл байдаг штэ. Хингэр гэдэг чинь хингэр хөрвөл яг сонсохгүй болдог байхгүй. Битээ тэгэрээ заяа. Аха. Жохон. Чихээ хамаагүй ерөөсө ухаж болохгүй, тийм ээ? Мгм. Зөв. Ээжээрээ зөх. Ээжээрээ хол. Яг зөв. Тэгэхгүй бол нөгөө нэмхээ хингэргээ хайсан маань цоолчихно шүү дээ, тийм ээ? Мгм. Нэг жижигхэн тэрийг шууд гэр тусахгүй хагалж ш. Яг зөв. Хүй. Энэ ямар гоё юм зураа вэ, найзаа? Энийг анх зурсан. Тэгээд энийг аав зурсан. Тэгээд энийг ээж зурсан. Тэгээд энийг би хийсэн. Энийг ээж хийсэн. Хөөх, ямар мундаг юм бэ? Бүгдээрээ үнэхээр гоё зурсан байх шүү. Найзаа, Яасан? чи яста мундаг газар хийж бас үнэхээр гоё зурх юм аа. Чи бас зурааж болох юм биш үү? Би бас цаасаар юм хийсэн ш. Хөөх, ямар гоё цэцэг вэ? Хүй, найзаа, Яасан? би ч гэсэн бас зураг зурах дуртай. Хөөе, нэрээ гоё бясаа зурхтаа нэг бүдүү тийм тэр хөрөгчнөр зурдаг тэр ийм дүрлжин юм шиг тийм юм ашиглаад зурдаг ш. Хөөх, тийм үү? Зурхтаа. Ямар гоё. Хүй, найзаа, Яасан? чи өвлийн өвгнөөс ямар бэлэг авмаар вэ? Өвлийн өвгнөөс нэр палаж юм. Хөөх, ямар палаж? Ямар нэг шинэ жилийн палаж. Чам шиг яг юм. Хөөх, над шиг үү? Би шинэ жилийн палаж өмссөн байгаа биз? Би харин өвлийн өвгнөөс хамтдаа зөндөө олон луван авна. Нэрээ Чи нэрээ өвлийн өвгнөөс бэлэг авч ирсэн үү? Тэгтээ жинхэнэ өвлийн юм биш. Ааваас бэлэг авч ирсэн аа. Жохон иймэрхүү настай байх та. 4 настай ахтай юу? Аа. Мм. Нэцээ. Нэрээ чи ямар өнгөн дуртай юм? За, би ягаан өнгөн дуртай. Бас улаан өнгөн дуртай. Харин би улаан өнгөн дуртай гэж хэлсэн чинь ягаан өнгөн дуртай аа. Тэгээ солонгоо бүх өнгөн дуртай. Хөөх, тийм үү? Ямар гоё юм бэ? Солонгон өнгөнүүд бүгдээрээ гоё шүү, тийм ээ? Мгм. Би луун дуртай болохоор улаан өнгөн, бас ягаан өнгөн дуртай, огтын ягаан өнгөн. Хөөе. Нэрээ хоёул настай л юм байна. Тийм үү? Чи хэд настай юм? 3 настай. 3 аа? Мгм. Би харин 5 настай. Нэр мартсан байж би. нэрээ бас тооцсон. Тэгвэл хоёлаа тэгвэл жазуу юм байна шүү дээ. За. Би самбасгаараас цэцэг байдаг юм байна. Хөө, үнэхээр мундаг юм аа миний найз. Найзаа, чи ямар гоё зүрх зүвэ вэ? Зүйл тэр. Наад зүйл танаа. Үсний? Үсний хавчаа. Тий, үсний хавчаар. La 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 la.